компани хүний нөөцийн бодлого нь одоо ажлын туршлагатай, туршлагагүй, боловсролтой, боловсролгүй, эрэгтэй, эмэгтэй, хүс ялгаагүй тийм энэ хүмүүсийг эдгэл тэгш боломжоор хангах, ажлын байраар хангах, хамтдаа сурч хөгжих, оролцогч талуудын эрх ашгийг зэрэг хангаж авах гэсэн ийм бодлогыг баримтлж хэрэгжүүлж ирсэн. Дигитал технологийн хөгжил нь өөрөө нь ажлын байрыг айгүй хибрид болгож байгаа хгүй. Энэ байдал нь өөрөө одоо хүүс, биений хөгжил, тэ одоо хөгжлийн бэрхшээл, нэг үл харгалзан юм ажиллах, тэгш ажиллах юм боломжийг бас илүү одоо нээлттэй болгож байна. Ер нь бол энэ ажлын байрн дээр болохоор би өөрийнхөө нэг хөгжлийн бэрхшээлтэй юм байна ч гэдэм үү. Тэгээ бусдаас тийм нэг өөр юм байна. Жийм үү гадуурхацсан тийм мэдрэмж юурээс хавдггүй. Яг л одоо хамт олонтойгоо яг л үе тэнгийн залуустайгаа ч юм уу яг адилхан ингээл ажиллаад хөдөлмөрлөөд тэгээд сэтгэл хангалуун байдэг. Оо энэ одоо санчирмаа ингээ хөгжлийн бэрхшээлтэй юм чинь тий гэд нэг тийм өрөвдсөн ч гэх юм уу тий нэг тийм хандлага байдггүй. Хөгжлийн бэрхшээл гэдэг чинь одоо нөгөө харагдаад түн хөгжлийн бэрхшээлтэй гэж мэддэг хэсэг байна, харагдахгүй хэсэг байна тий. Янз бүрийн аюу дотор аюу олон төрлийн байлээ. Тэгэхээр энэ болгонд нь одоо ажлын байрыг тохируулдаг. Тэгэхээр манад ачаа өргөх хэсэг дээр инженерийн мэдлэгтэй хүн байдаг бол механик хийгээд явж гэн тий. А офисын бизнес удирдлагын мэрэгчлэлтэй хүн бол хүний инөөц хийгээд явж гэн. Үйлдвэрлэлийн туршлагатай байсан бол хөдөлмөрийн ажилгүй байдлын ажилтан хийгээд явж гэн тий. А санхүүгийн сургалт 2 жил төгсөө дуусгаагүй маа гэхээр а нэр болох юм байна гэд нэрва хийгээд явж гэн ч гэдэг юм. Тэгэхээр хөгжлийн төр хүний одоо хөгжлийн бэрхшээл үеийн бидний анхаарах юм юуийн ажлын байрны онцлог нь юуийн яаж энэ гурав төр хүний ажил хөдөлмөрлөөр аюулгүй тий эрүүл өөртөө дахиж нэмж одоо охир учруулахгүйгээр хийж болох ажлын байр юуийн гэдгийг бодож олж сонгож чиж тооны хөдөлмөрлөлтийг дэмждэг гэсэн үг. Манай компанийн өмнөгов аймгийн цогцтойсэн ухаан хадаг урхаа. Тэгэхээр энд нийгмийн талаас хүн ямар боломжтой байдаг гэхээр нөгөө ихвчлэн залуучууд байдаг тий. Ажиллахсдыг орон сууцаар хангаж байдаг, шилжүүлэн суулшуулж авчирч байдаг. Энд нь таарсан нөгөө болох хүүхдийн боловсролын систем бас байж байгаа. Манай мөрөөдөл сургууль гэдэг байдаг, ахлах сургууль, цэцэрлэг байдаг, сургууль байдаг. Эднэртийн багш нарыг одоо тусгай хөтөлбөрийн дагуу дэмжиж байдаг. Тэ үгээрээ нөгөө хүн чинь бас нөгөө одоо эхний үед карьер гэд явсан бол дараагийн үед гэр бүл, үр хүүхэдтэй анхаарлаа тавь. Тэгэхээр энэ талд нь санаа зовлтгүйгээр ажил хөдөлмөрөөр эхлээд нөгөө гэр бүл нь хүүхэд нь боловсруулаад эзэмшээд эхнэр нь гэр бүлийг бас ажлын байраар хангах бодлого хэрэгжүүлдэг. Аюул орлогоо ажилд төлөө хавтар.